Сабацны үзэгчтэй парламент лицейн дэлхийн тайм хөтөлбөрийн шинэ дугаар эхэлж байна. Та бүхэндээ өнгөрч байгаа энэ 7 хоногт олон улсад болсон онцлог үйл явдлуудаас таймлан танилцуулах гэж байна. За эхний онцлж байгаа үйл явдал бол Америк Ираны мөргөлдөөн дайны иргэн тойронд энэ 7 хоногт болсон бас нэлээдгүй юм олон улсын анхаарлын төвд байсан үйл явдлуудыг хөрөх гэж байна. За тэгэхээр өнгөрсөн 7 хоногийн сүүлээр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп өөрийн сошиал хуудас цахим платформоор дамжуулан Ираны удирдлагуудад хандан дахин ийм занал хийсэн мэдээллийг хийсэн байна. За тэрээр өнгөрсөн 7 хоногийн ням гарагт нийтлсэн мэдээлэлтэй Ормузын хоолойг нээхгүй бол Ираны цахилгаан станц мөн томоохон гүүрүүдийг бөмбөгтөн нэмэн сөрдүүлсэн. За Трампын хувьд бол өнгөрсөн сарын 26-ны өдөр гал зогсоох гэрээ байгуулах эсвэл Ормузын хоолойг нээх 10 хоногийн хугацааг Ираны талд өгч байгаагаа зарлж байсан. За түүний өгсөн энэхүү хугацаа нь бол энэ 7 хоногийн даваа гарагт дуусахар болохоор байсан байна. Тийм учраас тэрээр өмнө нь буюу ням гарагийн энэхүү мэдээлэлтэй Америкийн нэгдсэн улсын зүүн эргийн цагаар мягмар гарагийн 20 цаг гэсэн ийм эцсийн хугацааг бол Иранд өгсөн байна. За тэрээр мягмар гарагт цахилгаан станцын өдөр гүүрнүүдийн өдөр нэгэн зэрэг тохион урд өмнө огт ийм зүйл болж байгаагүй Ормузын хоолойг нэ эсвэл Иранчууд тамд амьдрах гэсэн иймэрхүү зүйлийг бол бичиж за үндсэндээ Иранд өгсөн хугацаа бол дуусахад 48 цаг үлдсэн гэдгийг сануулсан байгаа. За хариуд нь Ираны гадаад хэргийн яамны төлөөлөгч Исмаил Багаи, за Хувьсгал гвардийн корпусын төлөөлөгч Ибрахим Залфакари зэрэг албан тушаалтнууд Иран улс Америкийн аливаа төрөмгийн дайралтын эсрэг хариуг нь өгөх болно гэдгийг анхааруулахын сацуу Ираны цахилгаан станц гүүр зэрэг чухал дэд бүтцүүдэд цохилт өгөхөөр сүрдүүлэх нь өөрөө гэмтэргийн дайны гэмтэргийн шинжтэй ийм үйлдэл бөгөөд Иран улс тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдал иргэдэд хамгаалахад бэлэн гэдгээ бол тоттгсон юм аа. За тэгвэл мөн яг энэ үеэр Ираны нутаг дэвсгэрт унсан Америкийн F-15 сөнөөгч онгоцны 2 нисгэгчийг аврах ажиллагааг амжилттай явуулсныг бол мөн Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трамп өнгөрсөн 7 хоногийн ням гарагт мэдэгдсэн байгаа. За 2 нисгэгчийг бол хоёулангийн амжилттай аварсан гэдгийг тэрээр мэдэгдсэн. За энэхүү Америкийн сөнөөгч онгоц өнгөрсөн 7 хоногийн баасан гарагт Ираны талаас унахсны улмаас осолдсон ч нисгэгчд нь шүхрээр бууж амьд үлдсэн байгаа. За тухайн үед бол Ираны нутаг дэвсгэрт шүхрээр газардсан 2 нисгэгчийн нэгийг нь бол аварсан бол нөгөө нь сургаггүй алга болсон гэгдэж байсан юм. За тэгээд Ираны талаас бол энэхүү Америкийн алга болсон нисгэгчийн ирэлд гарч олсон хүнд 50,000 фунт стерлингийн шагналыг бол амлаад байсан байгаа. За гэхдээ Америкийн тусгай хүчнийхэн мөн тагнуулын төв газартай хамтран өөрийн нисгэгчийг 2 дахь нисгэгчийг аврах ажиллагааг бол тун амжилттай явуулсан. За энэ талаар бол Америкийн болон олон улсын эвлэлүүдээр бол мэдээлсэн. За ингэхдээ тагнуулын төв газар маш томоохон үүрэг гүйцэтгэж оролцсон. Үүнд Ираны талыг хуурах ч гэдэг юм олон тактик маневруудыг бол ашиглаж байж нисгэгч аварсан гэсэн мэдээллийг бол өгсөн ба. За Трамп бол мэдээлэлтэй бид хүн шаргацсан эрэлхийг зоригтой офицерыг Ираны уулсын дундаас олж амьдаар нь буцааж авчирсан гэсэн мэдээллийг бол өгсөн байгаа. За тэгээ аврагдсан нисгэгчийг бол эмчлүүлэхээр ойролцоох Кувейт улс руу авч явсан. За тэгээд аюулгүй байдлын үүднээс нисгэгчийн нэр болон хувийн мэдээллийг бол зарлаагүй. Трамп түүний талаар мэдээлэхдээ хүн чаргацсан гэхдээ айх аюулгүй түүнийг аварсан гэсэн мэдээлэл бол өгсөн юм аа. За энэ Америк Ираны мөргөлдөөнтэй холбоотойгоор Ираны тал дэлхийн эрчим хүч тээвэрлэлтийн 5-1 дамжин өнгөрдөг Ормузын хоолойг бол хааж хяналттай авсан байгаа. За үүний улмаас бол дэлхийн зах зээлд бол хүндхэн цохилт өгч газрын тос нефтийн бүтээгдэхүүн байгалийн хэв үнийг бол хөөрөгдөд байгаа. За тэгвэл энэ үйл явдалтай холбоотойгоор ОПЕК нэмэх буюу газрын тос экспортлогч орнуудын байгууллага болон тос байгууллагын түнш орнуудын бүлгийн зүгээс мөн өнгөрсөн 7 хоногийн ням гарагт цахим багварл хийж за энэ багварлаар ойрхон ордын уртсмал байдалтай холбогдуулаад газрын тосны холбоорлолтыг нэмэгдүүлэхийн тохиролцоонд хүрсэн. За тодорхойлох юм бол Оросын холбооны улс, Сауди Араби, Ирак, Арабын нэгдсэн Эмират, Кувейт, Казахстан, Алжир, Оманы төлөөлөгч нар энэхүү цахим хурлын дараагаар хийсэн хамтарсан мэдээлэлтэй эх 5 дугаар сарын 1 хоногт холбоорлох газрын тосны дээд хязгаарыг 206,000 баррелаар нэмэгдүүлэх юм шийдвэрийг гаргаснаа бол мэдгдсэн байна.
За Ормосын хоолой хаагдаж байлдааны ажиллагаа үргэлжилж байгаагаас үүдэн эрчим хүчний ямарл үүсээд байгаа энэ үед 5 дугаар сард нийлүүлэх нефтийн квотыг нэмэгдүүлсэн нь худалдан авагчдын сэтгэл зүг докторжуулахад тус төхөм үзүүлнэ хэмээн үзэж байгаа. За мөн хамтарсан мэдээлэл зах зээлийн доктортой байдлыг хангахын тулд олборлолтын хэмжээг зохицуулах шийдвэр гаргасныг бол онцлоод байгаа юм аа. За тэгээд ОПЕК нэмэх бүлгийн ээлжид уулзалт бол ирэх 5 дугаар сарын 3-ны өдөр болно гэдгийг мөн зарласан. За тэгвэл үргэлжлээд Дональд Трамп даваа гарагт дахин Ираныг сөрдүүлсэн байна. Тэрээр хэрвээ Иран улс Америк нэгдсэн улстай хэлэлцээр байгуулахгүй, аль эсвэл Ормосын хоолойг нээхгүй тохиолдолд тус улсыг нэг шөнийн дотор бүтэн улс үндэстнийг тэр чигээр нь устгах болно гэсэн устгах боломжтой ийм зүйл мягмар гарагийн орой тохиож болсошгүй юм мэдгдсэн. За Трампын Ираны эрх баригчдад өгсөн хугацаа бол Америк нэгдсэн улсын зүүн эргийн цагаар мягмар гарагийн оройн 20 цаг буюу Улаанбаатарын цагаар лав гарагийн өглөөний 8 цагт бол дуусах ийм хугацааг бол Трамп зааж өгöd байсан байгаа. За тэгээд ямар нэгэн байдлаар Ираны талтай хэлэлцээр байгуулах үүднээс тэрээр инхүү дахин сүрдүүлгийн шинжтэй ийм мэдээллүүдийг бол 7 хоногийн ихээр хийсэн. За тэгвэл мягмар гарагт яг энэхүү зааж өгсөн хугацаанд дуусахаас 2 цагийн өмнө талууд тохиролцоонд хүрч 2-7 хоногийн хугацаанд гал зогсоохоор болсныг мэдгдсэн байна. За Трампын заасан хугацаа дуусахаас 2 цагийн өмнө талуудын хоорондох зуучлагч Пакистан улсын зүгээс санал болгосон 14 хоногийн хугацаатай түр эвлэрэх саналыг Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп хүлээн авч улмаар тэрээр Ормосын хоолойг Исламын бүгд найрамдах Иран улс бүрэн яралтай аюулгүй нээхээр тохиролцсны дагуу Ираныг бөмбөгдөхөө 2-7 хоногийн хугацаанд хойшлуулж байгаагаа сошиал хуудасаар мэдгдсэн байна. За Трамп Ираны тал цаашдын яриа хэлэлцээний үндэс болох 10 зүйлтэй санал ирүүлсэнийг мэдээлж хоёр талын албан ёсны яриа хэлэлцээ 4-р сарын 10-ны баасан гарагт Пакистаны нийслэл Исламабад хотод эхэлнэ гэдгийг бол тухайн үед мэдэгдэж байсан байгаа. За мөн тэрээр энэхүү гал зогсоох тохиролцоо нь Ираны талаас Ормосын хоолойг нэн даруй бүрэн нээсэн нөхцөлд хэрэгжих болно гэд хоёр тал өмнө нь маргаантай байсан бараг бүхэл асуудлаараа бол тохиролцоонд хүрсэн. За ингээд Америк нэгдсэн улсын дайны зорилго биелсэн гэж үзэж байна. За мөн хэлэлцээрийг эзлэн байгуулахад 14 хоногийн энэ хугацаа бол хангалттай гэж мэдэгдсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ 14 хоног гал зогсоох хугацаанд Ираны талаас бол Ормосын хоолойг нээн гэдгийг Трамп зарласан. Мөн Ираны саналыг бол хүлээж авсан гэдгийг бол зарласан. За тэгээд энэ 14 хоногийн хугацаанд хоёр тал дайнаа дуусгах энэ хэлэлцээрийг байгуулах яриа хэлэлцээг явуулна гэдгийг бол ингэж мэдээлсэн байна. За харин Ираны төрийн төв эвлэл тус улсын тавьсан нөхцөлийг Трамп хүлээн зөвшөөрсөн гэж арай өөрөөр бол мэдээлсэн байгаа. За өөрөөр хэлэх юм бол Ираны талаас тавьсан 10 зүйлтэй саналыг Трампын засаг захиргаа бол хүлээн зөвшөөрлөө. Энэ нь Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн ийм ичгүүртэй ийм ухралт боллоо гэж бол тодорхойлж мэдэгдсэн байна. За Ираны гадаад хэргийн сайд Аббас Аракчи гал зогсоох хугацаанд сөрөг давтлагыг зогсоож Ираны зэвсэг түвшинтэй хамтран зогсоолт хийж Ормосын хоолойг 2-7 хоног нэг аюулгүй нэвтрэх нөхцөлийг бүрдүүлнэ гэдгийг бол өөрийнхөө X утсандаа мэдэгдсэн. За түүнчлэн Ираны үндэсний аюулгүй байдлын дээд зөвлөл Америкийн нэгдсэн улстай хэлэлцээ хийж байгаа нь энэ дайны төгсгөл биш болохыг бол онцолсон. За тэгээд мөн Америкийн нэгдсэн улстай хийсэн энэ дайнд Иран улс ялалт байгуулсан гэж зарлаж Ираны 10 залттай саналыг Америкийн нэгдсэн улс хүлээн авсан гэж мэдэгдсэн байна. За ингээд эндээс харахад бол Америк нэг өөр, Иран арай нэг өөр. Гэхдээ хоёулаа энэ дайнд ялсан гэсэн юм мэдээллүүдийг бол хийсэн байгаа. За яриа хэлэлцээг зуучлагч Пакистаны ерөнхий сайд Шахбаз Шариф мөн энэ гал зогсоох хэлэлцээр бол нэн дээр өвчин төгөлдөр хэрэгжиж ихснийг мэдэгдэж Иран Америкийн талууд холбоотнуудын хамтаар Ливан болон бусад бүх газарт нэн даруй зэрэг гал зогсоохоор тохиолсныг зарлалаа гэж бол мэдэгдсэн байна. За ингэ мэдээллүүдийг та бүхэн сайн анзаараарай. За ер нь бол энэ гал зогсоох тухай мэдээлэл гарсны дараа бол дэлхийн газрын тосны үнэ огцон мунж Brent маркийн нефтийн үнэ 1 баррел нь $103.4 болсон. За мөн ирэх 6 сард нийлүүлэгдэх Brent маркийн нефтийн фьючерс үнэ 12.6% унж 1 баррел нь $91.9 болсон нь 3 дугаар сарын 23-ны өдрөөс хойш анх удаага $92 доошилсан юм тохиолдол болсон юм а. За ингээд мягмар гарагт бол ингээд талууд
сайхан гал зогсоох тохиролцоонд хүрснээ зарлаж за энэ одоо 2-7 хоногийн хугацаанд яриа хэлцээ явуулна гэдэг одоо инхүү мэдэгдсэн бол 5 гарагт нөхцөл байдал арай өөр болж эхэлсэн байгаа. Юу болсон бэ гэхээр энэ одоо Ираны эсрэг цохилтод Америк нэгдсэн улстай хамтран оролцсон Израиль улсын зүгээс Иранд дэмжлэг үзүүлдэг Хезболла бүлэглэлийн төв одоо байрлаж үйл ажиллагаа явуулдаг Ливан улсад цохилт өгсөн. За ямар цохилт өгсөн бэ гэхээр Израилийн засаг түвшний зүгээс энэ талаар бол мэдээлэл хийсэн байна. Дээрх мэдээлэлд Ираны дэмжлэгтэй Хезболла бүлэглэлийн Ливан улс дахь 100 гаруй байршилд ердөө 10 минутын хугацаанд агаарын цохилт өгснгийг бол мэдээлсэн байгаа. За тодорхойлох юм бол Бейрут, Бекагийн хөндий болон Ливаны өмнөд хэсэгт байрлах Хезболла бүлэглэлийн удирдлагын төв цэргийн байгууламжуудад цохилт өгснөө бол мэдээлсэн. За Ливаны иргэний хамгаалтын албаны зүгээс бол Израилийн цохилтын улмаас 254 хүн амиа алдаж 1100 гаруй хүн шархагдсан. За эндээс бол нийтдээ 91 хүн нийслэл Бейрут хотод амиа алдсан гэдэг бол мэдээлсэн юм аа. За тэгээд энэ одоо 5 гарагт инхүү Израилийн цохилтод томоохон цохилтод өртсөн одоо Ливан улсын ерөнхий сайд Наваф Салам 4-р сарын 9-ний өдөр буюу одоо пүрэв гарагийг бол үндэсний хэмжээний гашуудлын өдөр болгон зарлах энэ захирамжийг бол гаргасан байгаа. За ингээд Ливанд цохилт өгсөний улмаас нөгөө тохиролцоонд хүрээд байсан одоо хэлэлцээ маань бол бас одоо нэлээд эмзэг болж эхэлсэн байгаа. За ямар үйл явдлууд үргэлжлээд болсон бэ гэхээр Ираны зүгээс Ормузын хоолойг дахиад хаасан байна. Яг тэгэхээр Америкийн талаас одоо тохиролцоогоо биелүүлээгөө гэж үзсэн. Өөрөөр хэлэх юм бол Америк Ирантай одоо ингээд гал зогсоох тохиролцоо байгуулсан боловч Америкийн холбоотон болох Израилаараа дамжуулан одоо дайныг бол үргэлжлүүлж байна гэсэн ийм зүйлийг бол ярьсан байгаа. За энэ талаар Ираны гадаад харилцааны сайд Аббас Аракчи одоо мэдээлэл хийхдээ Иран Америкийн хооронд гал зогсоох нөхцөл тодорхой бөгөөд хоёрдмол утгагүй за байх ёстой. За тиймээс Америк сонголт хийх ёстой. Нэг бол гал зогсоох эсвэл Израилаар дамжуулан дайнаа үргэлжлүүлэх энэ хоёрын аль нэгийг бол сонгох хэрэгтэй. За дэлхийн нийт Ливанд болсон энэ хядлагыг бол харлаа. Одоо Америкийг амлалтаа биелүүлэх хэсгийг дэлхийн нийтээр харж байна гэсэн энэ зүйлийг бол ярьсан. Эсвэргээрээ Америкийн талаас бол арай өөр зүйлийг ярьсан. Юу ярьсан бэ гэхээр одоо Америкийн дэд ерөнхийлөгч JD Vance хэлэхдээ Ираны тал тохиролцоог бүрэн ойлгоогүй юм шиг байна. Юу вэ гэхээр бидний Ирантай гал зогсоож байна гэсэн энэ одоо тохиролцоонд бол Ливан улс багтаагүй, Ливаныг бол оруулаагүй гэсэн ийм зүйлийг бол ярьж байгаа. За ингээд хоёр талаас бол хоёр өөр мэдээллүүдийг одоо хийж байна. Гэхдээ энэ 7 хоногийн эхлээд одоо Баасан гарагт болно гэж зарлж байсан яриа хэлцээ. Бям гарагт бол Пакистаны нийслэл Исламабад хотноо явагдахаар болсон. За энэ одоо Америк Ираны хоорондох яриа хэлэлцээний одоо Америк нэгдсэн улсын талын багийг бол Америк нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч JD Vance ахалж оролцохоор болсон байгаа. За мөн түүнтэй хамт одоо ерөнхийлөгчийн иш төлөөлөгч Стив Виткоф, за мөн Трампын хүргэн Jared Kushner нар одоо төлөөлөгчдийн багтаж байгааг цагаан ордны хэвлэлийн төлөөлөгч Caroline Levitt бол мэдэгдсэн байгаа. За ингээд үндсэндээ одоо энэ 7 хоногт нэлээд томоохон ийм үйл явдлууд болсон боловч бас яг одоо тохиролцоо ёсоор 14 хоногийн хугацаанд хоёр тал гал зогсоох энэ нөхцөл байдал өөрөө бас юм ярвихтай эмзэг болж эхлээд байна. За тэгээд мөн одоо энэ Пакистаны Исламабад хотноо явагдах, Бям гарагт явагдах хоёр талын одоо энэ яриа хэлэлцээнээс ямар үр дүн гарах тэ одоо энэ сайн талтаа явагдах уу, дайныг үнэхээр төгсгөх юм зүйлүүд үр дүн гарах уу үгүй юу гэдгийг ч одоо тодорхойгүй ийм байдалтайгаар одоо энэ 7 хоног бол дуусч байна. За тэгээд юу болж цаашаа өрнөхийг бүгдээр харцгаая. За дэлхийн тайван хөтөлбөр үргэлжилж байна. Дараагийн бидний онцолж байгаа үйл явдал бол энэ 7 хоногт Орос, Украин улсууд одоо улаан өндөгний баяраар богино хэмжээнд төр одоо гал зогсоохоор болсон энэ үйл явдлыг онцолж байна. За тэгэхээр өнгөрсөн 7 хоногт Украины ерөнхийлөгч Зеленский Оросын талд улаан өндөгний өнөө алдартны шашны улаан өндөгний баяраар төр гал зогсоох юм саналыг бол тавьж байсан ч энэ 7 хоногийн дунд хүртэл бол одоо Оросын талаас ямар нэгэн хариу өгөөгүй байсан байгаа. За тэгвэл үргэлжлээд энэ 7 хоногт Украин улс Оросын холбооны улсад эрчим хүчний эвлэрэл байгуулахыг мөн санал болгосон. За энэ талаар бол Украины ерөнхийлөгч Володимир Зеленский мэдгдсэн. Тэрээр мэдгдэлтэй хоёр талын эрчим хүчний салбарт харилцан цохилт өгөхөд зогсоох
одоо санаачлагыг Америкийн нэгдсэн улсын зуучлагчдаар дамжуулан Оросын холбооны улсын талд одоо хүлээлгэн өгсөн гэдгийг бол хэлсэн ба. За Оросын тал Украины эрчим хүчний байгууламжуудыг онилсон давталгаагаа зогсоовол Украин мөн адил одоо хариу барих болно гэдгийг тэрээр даваа гарагийн орой дүрстэй мэдээлэл хийж мэдээлсэн. За түүнчлэн Зеленский Украин улс одоогийн байдлаар аюулгүй байдлын баталгааны талаар мөн Америкийн нэгдсэн улстай нухалцтай зөвлөлдөж байна гэсэн юм мэдээллийг бол хийсэн юм. За ингээд энэ 7 хоногийн дунд хүртэл одоо Зеленскийн тэрхүү улаан өндөгний баяраар төр гал зогсоох мөн энэ эрчим хүчний төр эвлэрэл байгуулахын саналд хариу өгөөгүй байсан бол пүрэв гарагт Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин улаан өндөгний баяраар дайны галыг 32 цагийн хугацаанд зогсоох зарлагт гарын үсэг зорсныг бол Кремлийн зүгээс мэдэгдсэн байгаа. За Путины одоо энэ зарилгаар 4-р сарын 11-ний Бям гарагт орон нутгийн цагаар 16 цагаас одоо эхлээд ням гарагийг дуустал гал зогсоохоор болсныг бол мэдээлсэн байгаа. За мөн энэхүү мэдэгдэлд Украиныг Оросын жишгийг дагаж одоо мөн гал зогсооно гэж найдаж байна гэдгийг бол илэрхийлсэн байна. За гэхдээ мөн Путин өөрийн одоо зэвсэг төвчөнд дайсны болзошгүй үдэн хатгалаг болон альва төрөмгийн үйлчлэг таслан зогсооход бэлэн байдалд байхыг бол тушаасан гэсэн ийм мэдээлэл бол гарсан. За тэгвэл Украины ерөнхийлөгч Зеленский мөн үүнд нь хариу өгч Украин мөн адил одоо алхам хийхэд бэлэн гэдгийг бол мэдэгдсэн. За энэ бол ойлгомжтой. Тэрээр энэ салыг өөрөө бол анх гаргаж ирсэн байна. За тэгэхээр энэ 7 хоногийн одоо Москвагийн цагаар Бям гарагийн 16 цагаас эхлээд ням гарагийг дуустал Орос Украины хоорондын их одоо гал зогсоохоор болж байна. За гэхдээ бас юмыг яаж мэдэх юу ч болж одоо магадгүй. Гэхдээ одоо ажиглагчдын зүгээс бол 32 цаг гэдэг бол одоо бас бага хугацаа гэдгийг бол мөн хэлсэн юм аа. За ингээд дэлхийн таймын төгсгөлд өнгөрсөн 7 хоногт одоо сар руу амжилттай хөөрсөн Америк нэгдсэн улсын сансар судлалын агентлаг NASA-гийн Артемис 2 хөтөлбөрийн одоо Орион сансрын хөлөг дэлхийгээс хамгийн хол зайд хүрч одоо шин дээд амжилт тогтоосон энэ үйл явдлыг бид онцолж байна. За тэгэхээр хөлгийн багийн сансрын нисгэгчид хүн төрөлхтний дэлхийгээс хамгийн хол зайд хүрсэн дээд амжилтыг бол шинжлэн тогтоосон байгаа. Хөлгийн багийнхан сарыг бүтэн тойрсныхоо дараа их дэлхий рүүгээ буцах одоо чиглэлдээ мөн ороод байгаа. За тэд бол Бям гарагт газардахаар ийм товтой байна. За тэд сарыг тойрч эхлэхээс цаг хүрэхгүй хугацааны өмнө 1970 оны 4 сард Аполло 13 багийн тогтоож байсан өмнөх дээд амжилт болох 400,171 км зайг давж өмнөх амжилтыг 6,600 орчим километрээр ахиулан 407,000 км болгосноор одоо энэ шин дээд амжилтыг тогтоосон байна. За Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп сансрын нисгэгчидтэй холбогдсон ярилцаж тэдэнд одоо шин дээд амжилт тогтоосон явдалт нь бол баяр хүргэсэн. За Орион хөлгийн буцах аялал одоо 4 хоног үргэлжилж Америкийн цагаар Баасан гарагт буюу одоо Улаанбаатарын цагаар Бям гарагт номхон далаад тодруулах юм бол Америк нэгдсэн улсын Калифорни мужийн Сан Диего хотын эрэг орчмын усанд бол одоо ихо газардахаар болоод байгаа юм аа. За хөлгийнхэн яг одоо энэ дэлхийн тайм хөтөлбөр хүрж байгаа энэ цаг мөчид бол одоо буцах замынхаа талаас илүүг нь бол тулж хад байгаа гэсэн мэдээллийг бол NASA-гийн зүгээс өгч байна. За дээрэс нь одоо Артемис 2 багийнхан буцах замдаа сарны цаа талаас дэлхийн бөмбөрцөг одоо цохож байгааг харуулсан түүхэн гэрэл зургийг буулгаснаа болоод илгээсэн байгаа. За дээрэс нь хүн төрөлхтнөөс одоо хүн төрөлхтний хувьд бол анх удаага сарны дэлхий рүү хардаг энэ цаа талыг нь нүдэрээ харсан анхны хүмүүс бол энэ хөлгийн 4 гишүүн болсон байгаа. За тэгээд мөн хөлгийн одоо гишүүн Гловер саранд хүрсэн анхны өнгөт харьцсан. За Кох нь бол анхны эмэгтэй сансрын нисгэгч. За Ханс нь анхны Канадын сансрын нисгэгч болоод байгаа юм аа. За үзэгч та бүхэндээ өнгөрч байгаа энэ 7 хоногт олон улсад болсон онцлог үйл явдлаас томилон танилцууллаа. Анхаарлаа хандсан баярлалаа.